нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эздийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Оройн төргийн хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Баян-Өлгий аймгийн Казах иргэдийн Монгол хэлний мэдлэгийн түвшин яагаад доогуур байна вэ? Монгол улсад хос хэлний бодлого бий юу? Манай улс дахь Монгол болон Казах иргэдийн эв нэгдлийг хэрхэн бэхжүүлэх вэ? Эдгээр асуудалд Монгол улсын сургуулийн багш доктор профессор Алтынгүлээс хариулт авах болно. Хар хайрцаг. За танд оройн төргий. За их баярлалаа. Та бүхэнд бас оройн төргий. Юуны өмнө бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн бол их баярлалаа. За их баярлалаа. Та бүхний ажил амжилт хүсье. За бидний өнөөдөр ярилцахаар сонгож авсан сэдэв бол Казах Монголын тухай. За дээр нь Монголд байгаа бас янз бүрийн үндэстэн уг сатны бүлгүүд байдаг. Бид ер нь цаашдаа яаж эв нэгдэлтэй байх ёстой юм бэ? Өнөөдөр бидэнд магадгүй нийгэмдэр тодорхой мэдэгдэж байгаа ямар асуудлууд бол гараад байдаг юм болоо гэдэг энэ хүрээнд ярих гэсэн. Сүүлийн үед ч бас нэлээд их яригдаж байна. Тэгээд би нэвтрүүлгээ юунаас хэлмээр байна вэ гэхээр юу үнэн бэ гэхээр би мэдээж таныг хувь хүний байр суурьны үүднээс энэ телевизээр нэвтрүүлгээр харуулах гэсэнгүү. Монгол улсын сургуулийн профессор судлаач гэдэг хүний байр суурьны үүднээс харуулахыг хүсэж байгаа. Гэхдээ нэг хувь хүний гэх юм уу хувийн чанартай гэж хэлж болохоор ч юм уу заавал хувийн байх албагүй нэг асуулт гэсэн байна. Би бол одоо Монгол хүнгээ явж байгаа. Та бүхэн хоёулаа Монгол улсын иргэн. Гэхдээ та Казах, би Монгол хүн. Надад юу их төвөгтэй байгаад байдгүй гэхээр ингээд хаяа сошиал дээр юм уу, хэл мэдээллийн хэрэгсэл дээр юм уу, Казахтай холбоотой юм уу, заримдаа холбоогүй ч байж болно. Ямар нэгэн Казах хүн гарч ирээд юм яриад эхлэхэд доор нь сүнж идэ хараад эхэлдэг. Би бол Монгол хүний үднээс нэгд, хоёрт Монгол улсын иргэний үднээс надад юу таалагддаг байхгүй. Одоо би энэ хин нэгэн хүний ая талыг засах гэж ингэж хэлж байгаа юм. Юу цаанаас нь олилдоо. Улсын эв нэгдэл гэж нэг юм байна. Танд ямар сэтгэл төрдөг юм бол одоо магадгүй нэг Казахыг юм уу Казах руу дайрч давшилсан ямар нэгэн тийм нийгмийн үзэгдэл Facebook коммент байж болно тийм ээ. Та нар мэдээж харахгүй шарж л байгаа шүү дээ. Тэр үед нэг Казах хүний үднээс, хувийн үднээс, магадгүй судлаач хүний үднээс ямар ч сэтгэл төрдөг юм бол надад бол эвгүйснэгдээд байдаг. Гэхдээ мэдээж таатай биш л те. Таатай хүлээж авахд бол хэцүү. Би бол юу гэж үздэг гэхээр Монгол улс бол арчилсан орн. Тэгээ арчилсан оронд бол хүмүүс өөрийнхөө юу бодож байгааг бол илэрхийлэх хэрэгтэй л дээ. Гэхдээ бид нар заримдаа харамсч би боддгийн арчил гэдэг хитрхийн анархизм руу бүдүүлэг байдал руу дагуулж ороод байгаа. Тэгээд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж ингэж бусдыг доромжилж болохгүй. Бусдын эрх ашиг талдаж болохгүй. Тийм учраас ямар нэгэн мэдээлэл тутамгаас ч юм уу те өөрсдийн тухай ямар нэгэн байдлаар сулж үзэж мэдээгүй байж хүн рүү дайрах үзэгдэл бол ер нь одоо сошиал ертөнцид бол байна л та. Тэгэхээр энийг бол би бас харамсаж явдаг. Ингэж залуучууд маань одоо боловсроогүй үзэж мэдээгүй байж хин нэгнийг буруутгаж одоо газар доор ортол нь одоо үгүй хийж ин зарим хүнийг те зарим хүнийг бүр хитрхи дэвэргэж байна. Болоогүй юмыг болсон мэт дэвэргэж бодож байна. Энэ болгон бол улсын эв нэгдэл тусайн биш ээ. Арчилсан үзэл гэдгээр бол ингэж муухай бүдүүлэг байж болохгүй тий. Тэгэхээр улсын эв нэгдэл гэдэг бол тухайн оронд хэдэн хүн амьдарч байгаа, хэдэн үндэстэн ухсаат нь одоо амьдарч байгаас үр шалтгаалаад бүх нийгэмд нэгдэлтэй байж нэг улсын одоо хөгжлийн төлөө бүгд амьдрах ёстой. Өнөөдрийг хүртэл Казахын ч бай, Монголын ч бай, Уранхайн ч бай, Туван ч бай энэ Монгол гэдэг улсыг л авч явах гэж л явж байгаа тий. Бүгдээрээ энэ улсын төлөө зүтгэж байгаа, өөрийнхөө төлөө зүтгэж байгаа. Тэгэхээр энэ бүгд бол хоорондоо бид эв нэгдэлтэй л ах ёстой. Энэ эв нэгдлийг бол үе үеийн Ахмад үеийнхэн хамгаалсаар ирсэн. Дунд үеийнхэн авч явж байгаа. Залуучууд энийг бол дэмжиж хөгжүүлэх ёстой гэж үздэг. Тэгэхээр зэрэг эерэг хандлагуудыг одоо хандуулаасай. Дандаа сөрөг биш. Тэгээд хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Бас сайн мэдэх хэрэгтэй. Нэг Казахууд тэгэхээр нэг хідэн бүргэд тэгээд нэг каз хийдэг хитгэн юм хийдэг хүмүүс биш байхгүй юу эн чинь те. Яг хэл соёлын шашны ялгаа бол байгаа шүү дээ. Тэгээд тэр ялгааг бол таньж мэдэх хэрэгтэй. Би энэ дээр ямар жишээ хэлэх гээд байгааг вэ? Бид нар нэг 3 жилийн өмнө Аз номхон далайн франц хэлний зуны сургалт явуулсан. Тэгэхэд нэг 7-8 орны хүүхдүүд ирээд тэгээ өөрсдийнхөө хэл соёлын тухай танилцуулсан байхгүй. Тэгээ Сингапуроос ирсэн 2 хүүхд гэсэн. Гэхдээ манад одоо яг юм Сингапур гэж байхгүй. 3-4 албан ёсны хэл байгаа. Бид бүгдийг мэддэг. Бид 3-4 хэлээрээ дуудуулж үе гэсэн байхгүй. Ямар гоё. Би бүр гайхсан. Манад тэгэхэд Казах дуг мэддэг монгол хүн байд юм уу? Казахуудыг л монгол хэл мэдэх ёстой, соёлыг мэдэх ёстой гэдэг байгаа болохоос биш. Нөгөө эсэргээрээ бидний соёлыг мэдэж таньж байгаа монгол хүн хэрэг байна.
Тэгэхээр зэрэг тэр би Сингапур хүүхдүүдийн хөгжил, Сингапур улсын хөгжил, хүүхдүүдийн хөгжил нэг нэгийг хүлээн зөвшөөрснөөс юм байна да гэдэг ойлголт надад төрсөн л дөө. Би энэ асуудлаар нэвтрүүлгээ эхэлж байгаа гол шалтгаан бол би одоо танд биш үзэгчтэй хандаж нэг зүйлийг хэлмээр байгаа байхгүй. Юу вэ гэхээр одоо манай нэвтрүүлэг подкасттай байгаа, сошиалаар бас фэйсбүүкээр ингэж явна. Тэгэхээр та бүхэн нэвтрүүлгийн дор баахан янз бүрийн улсууд, янз бүрийн бичин зөв зүйтэй авууштай санал шүм зөндөө байдаг. Бид нар тэрийг уншдаг. Гэхдээ бидний хүндэтгэн урьж авчирсан зочныг үндэс угсаа гарал үүслэр нь ялгуурлан гадуурхаж үндсэн хуулийг зөрчиж энэ хүний эрхийг зөрчиж бүдүүлэг үг гэлээр дайрч давчлаарэ гэж би үзэгчдээс эхлээд хүсмээр байгаа. Би тэгэх магадлалтай гэдгийг би одоо тодорхой хэмжээгээр ойлгож байгаа учраас мэдж байгаа учраас үзэгчдээ бүр албан ёсоор хүсмээр байна. Ягаад тэгэхээр энэ зүйл бол нийгэмдэр тийм зөв зүйл биш. Бидний дэмжих ёстой зүйл биш. Та өөрөөсөө хэлсэн. Тэм учраас бидний нэвтрүүлэг өнөөдрийн та бүхний ярилцлага бол зөв чиг баримжаа руу хандах ёстой. Зөв чиг баримжаа руу хандахын тулд бид энэ нэвтрүүлгийг нийгэмд цацах, тэр яаж цацах вэ, хизээ цацах вэ, хэн доор нь юу гэж өчөх вэ гэдгээс бид эхлэх ёстой гэж бодож байгаа үгнээс. Мэдээж битэрийн ярьж байгаа ярианы агуулгын хувьд тийм ээ. Энэ агуулгын хувьд энэ хүний дэвшүүлж байгаа санаа болохгүй байна. Ийм асуудлыг зөрчилж гинэ ийм юм ярьж болно. Тэрнээс биш янз бүрийн ийм үндэсний угсаат энэ бол миний ойлгож байгаагаар Монгол улсын үндсэн хуульд хүний эрхийг тунхаглана гэж заачсан. Тэнд чинь одоо гарал угсаа, үндэс угсаа, шашин, хэл, соёл, элдв зүйлээр ялгуулан гадуурхахгүй, дайрт доромжуулахгүй нэрээ ирүүл зөрчлийн хууль гэдэг нэг бас энэ дээр ярьж болно. Ийм олон зүйл байгаа учраас би энэгээр ярилцгаа гэлсэн юм шүү. За. Монгол казакуудын хооронд зөрчил өнөөдрийн нийгэмд хэр их байна гэж та үздэг вэ? Ер нь хэр их байгаа вэ? Гэхдээ би одоо зөрчил гэхээр одоо нэг зодоо маргаан ч юм уу энэ талаас нь харахгүй байна л та. Зүгээр бидэд ерөнхийдөө үл ойлголцол бол баг зэрэг бол харагчл байдیں۔ Тэрний юутай холбоотой гэвэл энэ нэг нэгээ таньж мдэггүйгээс юм уу олон соёлын ойлголт маад их муу байна л та. Жишээ нь одоо энэ надаас өөр нэг соёлтой хүнийг би болвол хүлцэн твчих ёстой байхгүй юу? Би дургүй байсан ч тэр хүний хүлцэн твчих ёстой tolerance те. Энэ байдал манай одоо соёлын хуулийн талга. Энэ тухай ерөөсөө баг их муу ярьж байна. Зөвхөн төрийн бас байгууллагууд, үндэсний эвслүүд эднэр л ярих юм. Тэг үндэсний хэмжээнд бид энийг ярих хэрэгтэй байхгүй юу? Нэгээ хүлээн зөвшөөр хийнч байсан. Бэлгийн цөөнх бай, биднээс өөр намхан, жижиг, Казах, Монгол, Уранхай, Тува хинч бай ялгаагүй бүгд хүн байхгүй юу? Тэгэхээр тэр хүн гэдэг үднээс нь л хүнтэй харьцах хэрэгтэй. Биднээс хоёр үндэсний хооронд ч юм уу, үндэстэн ясны хооронд айгүй айхтар зөрчил байгаа л энэ нь хуцтаад ийм бол байхгүй. Зүгээр үл ойлголцол гэж би энийг хэлдэг те. Нэгээ мэдэхгүй байна, соёлыг мэдэхгүй байна, шашныг мэдэхгүй байна. Энэ нэг халлах гэж яриад ах юм. Тэгэл нэг ислам гэхээр л нэг хэдийн экстремист үзлийн хүмүүсийг л хольж болоход байгаа байхгүй. Гэтэл эн чинь өдөр тутмынхаа амьдралд орсон соёл занзаншил болцсон юмнууд явж байгаа тийм. Энийг ойлгоогүйгээс болоод үл ойлголцлууд байгаад байх шиг байгаа юм. Тэгэхэд бид нар ч бас энэ дээр анхаарах ёстой. Ямар нэг эзэмшилгээний хурлууд хийгээд бас 10 жилийн одоо сурах бичгүүдэд энэ тухай бас заадаг байх ёстой. Багш нь мэддэг байх ёстой. Одоо нэг ангид 30 хүүхэд байхад нэг казах хүүхэд байхад тэр казах хүүхдийн тухай эерэг зөв ойлголтыг ангийнханд нь өгдөг байх ёстой. Тэр хүүхдийг үндэсний хувцас одоо өмсдөг өдөр тэр хүүхд казах хувцас өмсөд ирэхийг дэмждэг байх ёстой. Тэр хүүхдийг өмсөж ирсний дараа өөр өөрөнд тайлбарлаж яриулаад тэр хүүхдийг ичихгүй тэр өөрийгөө сэтгэл санаагаа зөв авч явах тийм хэлбэрт багш нар оруулах ёстой байхгүй юу? Тэгэхээр бид нар нийгмээрээ энэ дээр бол суралцах ёстой л доо. Энэ бол орчин үед гарч байгаа шинэ үзэгдлүүд. Тэгэхээр энэ шинэ үзэгдлийг бид бас өөрийнхөө хооронд арчилсан орон хэмжээний хурдан авах хэрэгтэй шүү дээ. Би танаас нэг асуух гэжсэн дараагийн асуултанд таварг өөрөө хариулчлаа. Тодорхой хэмжээний зөрчил их үйл ойлголцол байна. Тэр юунаас болоод байгаач та бараг хариулчлаа. Мэдээллийн дутмаг байдал, бие биенээ танин мэдхэн асуудал дутмаг байгаагаас болж байна. Дараагийн нэг асуудал бас бараг хариулчлаа. Тэр яавал дээр вэ гэдэг нэг асуулт байгаа. Та бол бас өөрийнхөө саналыг дурдаад эхэлчлээ. Дунд сургуулийн боловсруулалтаас нь эхлээд хүүхдийг хүмүүжүүлэхээс нь эхлээд энэ чиглэлийн мэдлэг боловсруулалтыг олгож өгөөч. Тэгвэл мэдээж нийгэмдэр гарч ирээд төлөвшөөд иргэний нийгэм болоод ирэхэд энэ бие бинийгээ хүлээн зөвшөөрөх, хүндэтгэх, зэрэгцэн орших энэ асуудал дээр бол одоо илүү англиар бол tolerant гэж байгаа шүү дээ тийм ээ. Эв нэгдэлтэй, хүндэтгэлтэй хандах юм аа. Хүлцэн твчих. Тэгэхээр зэрэг би зүгээр сайхан бас нэг сурах бичгүүд 10 жилийн сурах бичгүүдийг ер нь зүгээр нийгэм хүмүүлийн ухааны чиглэлийн сурах бичгүүдийг ингээд харлаа л да. Ер нь Монголд амьдарч байгаа энэ үндэстэн ясны тухай ямар мэдээлэл байна. Гэтэл үнэхээр ичмээс ч юм уу, гомд мор ч юм уу юм байгаа байхгүй юу? Яасан. За
иргэний нийгэм гэсэн ном 2 3 дугаар ангийн номон дээр нэг үндэсний ясны гэдэг нэг казах хүүхдийн зургал байна. За тэгээд дээшлээд ирлээ, дээдлийн ангид орж ирлээ. Нэг казах бүжгийн тухай бүжиг гэсэн дотор казах бүжгээ 2 өгүүлбэр байхад нэгэн дээр нь казах гэд хэгээр нэгэн дээр нь казак гэх кагаар ингээл 2 өгүүлбэр дотор л 2 янзаар алдаатай бичсэн байгаа байхгүй. Тийм агуулга нь буруу. Тэгээд цаашаага соёлын үйлдвэрлэлийн тухай ярьж байгаа. Соёлын үйлдвэрлэлийн тухай ярихад Монгол улсад маш олон одоо баярууд байна. Үндэсний баяр гэхээр 2 одоо цагаан сар үндэс 7 сарын 11-ний манай үндэсний баярыг хэлж байна. Наадмыг хэлж байна тий. Тэрнээс гадна баярууд гэхэд бүрэгдийн баяр хайцсан. Нэг ширхэг үйлдвэр байхгүй. Мөсний баяр байгаад байгаа мөртлөө тэр бүрэгдийн баяр Улаанбаатар хотод нэг удаа болж байна. Баян-Өлгий аймагт 10 сард болж байна. Энэ тухай яагаад нэг үйлдвэр байхгүй? Навризч байхгүй. Байхгүй. Казахуудын тухай нэг өгүүлбэр байхгүй. Ураанхайн тухай нэг өгүүлбэр байхгүй. Туваачууд хаанаас ирсэн юм бэ? За тэгээд түүхийн номын судалтай. Гэхдээ энэ Монгол нутагт одоо хаалхаас өөр үндэстэй амьдарч гин үү? Энэ казахууд хизээ энэ нутагт нүүдэлж ирсэн. Ямар гавьяа байгуулсан юм? Гэхдээ энэ нийгэмд ямар үүрэг оролцоотой өнөөдөр амьдарч байгаа юм? Туваа юу хийдгийг? Тэд нар ер нь ямар үндэстэнгүүд вэ? Тэр цаатангууд гэж хийн. Яагаад энэ тухай 10 жилийн сурах бичиг дотор яагаад танилцуулга мэдээлэл байхгүй байгаа юм? Энэ мэдээллийн хомс байдлаас болоод хүүхэд ангид орж байгаа бусад үндэстэн хүүхдийг бол шоолж штэ одоо жоохон диалиг одоо нутгийн айлгуутай ярьж байгаа хүүхэд бол бас эвгүй тэднэрд сэтгэл төрүүлж байгаа байхгүй. Тэгэхээр бид энэ 10 жилийн сурах хүчүүдийн агуулгыг бүгдийг одоо иргэний нийгмийн арчилсан болгох хэрэгтэй байгаа юм л да. Бид энэ сурах хүчүүдийг хараад энэ тав дээр бол 10 жилд байгаа сурах хүчгийн нэг жишээгээр ярьлаа шүү дээ. Энэ нь эргээд нийгэмдэр одоо Монгол Казах хоёрын хооронд байдаг ч юм уу, Туваа хоёрын хооронд ер нь ямар нэгэн асуудал үүсэх одоо үндсэн их сурвалжууд бий болоод байна. Бас нэг шалтгаан болоод байна гэж үзэж байна гэж ойлгож болох юм байна. Гэхдээ яг хөө энэ ч одоо хүүхд чинь 1-ээс 12 дугаар анги хүртэл мэдээллийг одоо сурах бичгээс л авна шүү дээ. Тэгээ сурах бичгээс гадуурх нь сошиал ертөнцид бол яг сурах бичгтэй адилхан мэдээлэл өгөхгүй зү. Албан ёсны боловсролын яамаар бидний одоо авж байгаа албан боловсрол бол сурах бичгээс авж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр сурах бичиг дотор тэр улсад амьдарч байгаа хүний тухай мэдээллийг зөв оруулж өгөхөөр хаанаас гараад ирсэн энэ асууж байна. Миний ойлгож байгаагаар бол ингэн л дээ. За жишээ нь тэр үндэсний баяр гэл ингээл яхаа тэрэн дээр магадгүй наврис ч юм уу бүрэгдийн баяр ч юм уу одоо хамгийн томохнуудын нэрлүү шүү дээ. Одоо жижиг шажгийн болий тийм ээ. Орон нутгийн овоо дахилгыг болчихъя тийм. Энийг орхигдуулчихад зүгээр надад хамгийн түрүүнд юуг санагдаж байна вэ гэхээр хэрвээ би казакан байсан бол та надад гадуурхаад байгаа юм уу гэж хэлмээр санагдах цаг мөгнөр одоо тийм нөхцөл байдал үүсэж штэ. Тэр одоо хамгийн томоохон баяр наадмуудыг ч оруулаагүй байна. Өөрөөр хэлэх юм бол тухайн номны контент агуулгыг гаргаж ирэхдээ бас нэг жаахан хариуцлагагүй хандсан юм шиг. Эргээд энэ нь зөрчил үүсэх магадгүй тэрийг бичсэн улсууд бол анзаараагүй байж болох юм. Болон тийм. Гэтэл бол дараа нь эн чин үндэсний хэмжээний, улсын хэмжээний, Монгол улсын нэглэл төрөх хэмжээний ирээдүйд бол магадгүй тийм ээ. Томоохон асуудал үүсэх хамгийн гол албан ёсноос өгч байхгүй. Тэр зүгээр нэг ном бол одоо дүүрч тийм ээ. Тэгэхээр зэрэг нөгөө олон соёлын бодлого гэдэг хэрвээ бодлого байх юм бол бид олон соёл гэдэг юу вэ гэдгийг хамгийн эхлээд тодорхойлно тийм үү. Тэгээ тэрийг бид нар яаж хүртээх вэ, хөгжөөх вэ гэдгийг угаасаа ярьж эхлэв шүү дээ. Тэгэнгүүт тэр чинь мэдээ сурах бичээ бусад мэдээллийн хэрэгслүүдэд бол зөвөр тусаад эхлэнгүүд эн чинь бас мэдээллийг зөв авч эхлэх шүү дээ. Тийм. Янз бүрийн одоо үндэс угсаа гаралтай хүмүүсийн өөрсдийнх нь соёл гэхээс илүү нэгэн соёл дотор байгаа бас тийм олон янзын одоо нэг улс дотор байгаа олон соёл. Нэг улс дотор байгаа олон соёл байхгүй. Тэр нь тэгээд шашин, соёл тэгээ бүх юм л хамт явж байгаа шүү дээ. Тэгэхээр олон соёлоо бид нар бусдад түгээж зөв мэдээллийг өгжээч нөгөө ив нэгдэл яригдана. Тэгэхгүйгээр ив нэгдлийг олон соёлын үүднээс авч үзэхгүйгээр болохгүй байхгүй. Интеркалчрал гэж юу гэдэг вэ? Энэ бол соёл хоорондын харилцаа шүү дээ. Энэ бол тэгтээ төвхтэй асуудал л да. Би өөрөө яг одоо та манай үзэгчч мэд өөрөө би угсаатны судлал антропологийн мэргэжилт юм шүү дээ. Нэг усын оюутан ороод ирэхэд л хүүхдүүд жигжиг гал нээлтдэг ч юм уу. Да манай салбар хайцсан гайгүй л да. Ер нь бол ингээд хазгаа хэлтэй гэдэг ч юм уу нэг ийм нэг юм одоо болтол байгаад байгаа байхгүй. Нэг кэгэр нэг хүн гэж хэлэхгүй күнгээр хэлжүүлдэг л одоо. Эдгээр шоо гал ингээд бүр сонирн болоод энийгээ бол манайхан хүний эрх зөрчиж гин гэдгийг ойлгохгүй. Эргээд магадгүй зөрчил үүсэх одоо нэг жижигхэн төрж гин үү гэдэг тэрийг мэддэггүй мэдрэмжгүй байна шүү дээ. Энэ асуудлыг бол бид нэр тодорхой хэмжээгээр нийгэмд гаргаж ярихгүй бол засахгүй байгаа тань л да. Тий. Одоо жишээ нь Казах оюутнууд Казах сургууль төгсөн Казах оюутнууд ихтэй сургуульд орж ирээд 1-р курстэй
одоо монгол хэлийг төгс сурах гээл ингээл хичээсээр байгаад тэр үеийн авсан дүн 4-р курстэй сайжраад авсан дүнгийн доошо татаад байгаа байхгүй. Яг л тэр хүүхэд чинь шал өөр орчинд соёлын шоконд ороод ирж байгаа байхгүй. Бүр өөр орчинд орж ирж гин. Тэгээд дасан зохицох хэрэгтэй байна. Маш их толгоогоо ажилуулж гин. Бусад хүмүүстэй дасан зохицохын тулд тэр хүнээс ямар их энерги, нерв шаардаж байгаа тийм. Тэр бүгд тийм бол бид нар бас ойлгох хэрэгтэй. Хот өдөөгийн ялгаа тодорхой хэмжээний тийм олон янзын шоконд одоо цохилтонд орж байгаа байхгүй. Ер нь бол ингэдгэлдээ би ч гэсэн гадны сургууль төгссөн англиар одоо ингээл сурж байгаа шүү дээ. Тэгэхэд бол гадаад оюутнууд биднэрт бол юу гэж хэлдэг вэхээр та нарын хэлний чадвар бол та нарыг үнэлэх гол үнэлгээ биш шүү. Энэ шинжилгээ ухааныхаа салбар энэ сэдвээ хэр сайн мэдж гин энэ дээрээ хэр одоо судалгаа хийж чадж гин гэдэг чинь зүйл болохоос ш тэр тэр эсэгээ бичихтэй англи хэлний үг зүй өгүүлбэр зүйн алдаа гаргаснаар чиний дүнг бол одоо доош нь татахгүй гэдэг ийм юутай л да. Тэгээ энэ бол бас нэг л одоо тэр арчилсан хүлчин дэвцэгтэй толерансын одоо нэг илэрхийлэл байх жишээтэй л харагдаж байна. Гэтэ би энэгээр юу гэж хэлэх гэж байна вэ? Одоо юу гэдгийг Монгол улсын одоо үндэсний хэл монгол хэлийг битгий сураа гэж хэлж байгаа биш байхгүй юу? Тийм. Монгол хэлийг сайн сурахын тулд тэр хүнээс ямар их одоо хөдөлмөр шаардаж гарч байна гэдгийг бид бас ойлгох ёстой. Тэр хүмүүст туслаад тэгээд тэр эвгүй хэлж байгаа одоо буруу хэлж байгаа тэр урт богино шиг Казах хэлэнд богино шиг урт шиг байдаггүй. Тэгэхээр цас гэдгийг цаасгээ хэлж болно тийм ээ. Одоо тэгэл нэг алдаа гарна шүү дээ. Тэр алдаа болгоныг шоолохгүйгээр хэлээд өө ингэдэг юм аа ойлгуулад өчүүл тэр хүүхд дараагийн алхамдаа ерөөсөө ичиж айх болчих واخгүй. Тэр айдас хүүцээ дарна гэсэн үг. Бас нэгэн сая та бүхэн ярьж байгаа сэдвээс арай нэг жаахан хазаах өөр нэг сэдв рүү оръё. Бас орон нутгийн хэмжээний зөрчил. Манай баруун аймагуудад байгаа. Баян-Өлгий болоод хил залгаж байгаа өвс ховдод. За нөгөө Баян-Өлгийнхэнтэйгээ тэр нутгийн маргаан байдгүй, бэлчээрийн маргаан байдгүй, эсвэл хүн амын одоо шилжих хөдөлгөөний маргаан их яригддаг. Казах бол Баян-Өлгиээс олноороо шилжин суурьж орж ирлээ гэл тэр хавьда. Эсвэл одоо бас нэг томоохон яригддаг асуудал бол нөгөө цэнгэлийн туванаар Баян-Өлгийд одоо цөнхийн дотор байгаа цөнх гэдэг ингээд их яригддаг. Энэ дээр одоо ямар асуудал байдгийг бол энэ бидний энд мэдих Улаанбаатар хотод сонсож байгаа зөрчлөөс өөр төрлийн илүү ахуйн чанартай байдаг ч юм уу их ойр байгаад хил хязгаарын маргааны ч байд юм уу тэрэн сүлдээ нэг үндэстэн угсаатан уг гарлын хоорондох ялгаа юм шиг болоод ингээд харагдаад байгаа юмнууд байгаад байгаа юм л та. Би тэр талаар бол нарийн судлаагүй л дээ. Зүгээр ингээд бас хүмүүсийн хоорондох яриа юм уу өөрөө очиод байж байхад анзаархад бол би яг ард түмний хооронд тийм нэг хайхтар хэрүүл урал байхгүй юм шиг харагдаад байна. Гэр бүл дотор ч нэг ойлголцохгүй явдал зөндөөл байгаа шүү дээ. Бид нар яав ээждэг ойлголцохгүй хүүхдээ ээж аваа ойлгохгүй ч юм. Тэр шиг заримдаа хэл ялгаа соёлын ялгаанаас болоод би биений ойлгохгүй юмнууд гардаг баг. Зүгээр бас энийг нэг дэвргээд тэрүүгээрээ ашиг хонж олох гэсэн хүмүүс байдаг гэж магадгүй. Тэ ингээд нэг асуудал бус юмыг л асуудал юм шиг бусдад харагдуулах сонирхолтой. Тэгээ тэр нь аль нэг байдлаар өөрт нь ашигтай. Тэрнээс би эднэрийг одоо нутагтаа явж хахад уранхайн Казах нь уранхаа барьж байгаа зодоод нэг элдв юм болж ирснийг би юусаа харахгүй. Бүгд Баян-Өлгий аймагт очиход ямар ажилласан. Бүгд зэрэгцээл хөдөлмөрлөөл ажиллаад нэг нь дэлгүүр ажиллуулад нөгөөх нь зочд буудлаа ажиллуулад ингээл амьдарч л байгаа. Тэгэхээр зэрэг бид эднэрийн хооронд бол тийм айхтар бидний хардаг шиг том юм байхгүй. Одоо жишээ нь би Америкийг ингэж одоо нэг одоо барууны үзэл суртал болвол дайн гараагүй газрыг л одоо дайнтай юм шиг яриулаад бид нар одоо энэ мэдээллийн юунд их бүгдүүлж штэ тий. Тэгээд яг газар дээр нь очиж жуултад очихоор тэднэр шиг тайван сайхан орон байдаггүй. Бид нар энд үзэхэр яана гэж бодмоор тийм ээ. Тэгэхээр тийм нэг мэдээллийн зарим нэг гаж буруу юмнууд бол явдаг баха. Яг тэр хөдөө бэлчээр янз бүрийн юмнаас болоод хоорондоо муудах сайхан байдаг баг. Би тэгтээ тэр бол нарийн сайн мэдэхгүй. Бэлчээрийн маргаан энэ янз бүрийн бол заавал үндэстэн хоорондын ч юм уу угсаатан хоорондын асуудал байх албагүй л дээ. Тийм зөвөр хинч байж байгаа шүү дээ. Хамар залгаа сууж байгаа хинч ямар ч байдлаар маргаан гарах болцоотой. Тэрийг зүгээр тэр тохиолдолд нэг нь магадгүй Казах нэг нь Монгол байвал энэ асуудал Монгол Казахын асуудал байна гэж. Өөрөөр хэлэх юм бол өөр зөрчлийн асуудлыг одоо үндэстэн угсаатны асуудал болгон тайлбарлах, харуулах юм уу тэгж харах өнцгөл бүрдэж байгаа. Тийм л бити байгаасаа л гэж би боддог тий. Нэг заавал одоо хандлага нь дандаа сөрөг байж болох. Манайхан дотор бол бас нэг ийм нэг яриа байдаг. Энэ казакууд өөрсдөө ингээд
нэг бүлэг болчоод community үсгээд тэгээд бид нар чи казак гэж хэлээгүй байхад бид нар казак чи монгол гэдэг энэ ялгаагаа дэврэх гээд өөрсдөө хэд хамгаалах нэг тийм одоо юу гэдгийг сенс мэдрэмж цуутсан байдаг ч юм уу. Тэгээд өөрсдөө ингэж биднээс ялгаж тусад нь тавиад байдаг штэ наад болчин гэж хэлэх үзэгч байж магадгүй. Тийм байдаг баг. Яг зөвхөн олон дотор цөөнх гэдэг одоо мэдрэмжийг хүмүүс мэдрэх ёстой. Жишээ нь одоо гадаад амьдарч байгаа монголчууд монгол хүний ер нь хилээл явж идэг шүү дээ тий. Хаана нэг үнэр байна, хаана гоё борстой шүлний үнэр байна, энийг бас эрхийлж идэг. Тэгэхээр казахууд бол би тэр олон дотор цөөнх шиг мэдрэмж бол байдаг. Нэг. Тэгэхээр олон дотор цөөнх дандаа өөрийгөө хамгаалах тийм юу цаанаасаа байглаасаа бэж идэг байхгүй юу? Би ингэж миний тоо багасчих вэ, би соёлоо алдах вэ гэсэн defensive sense дандаа байдаг байхгүй. Тэрийг хит их хөрөгдөж болохгүй л те. Нэгдүгээрх нь, хоёрдугаарх нь би зүгээр юу гэж боддог. Одоо нөгөө өөрийгөө сайн ойлгуулж чадахгүй хэлний барьер байна тэр хүнд те. Тэгэхээр зэрэг өөрийгөө ойлгуулж чадахгүй тэгээд хэлний одоо чадвар нь хүрэхгүй байгаа учраас тэр өөрийнхөө онцлогийг тайлбарлаж чадахгүй байгаа учраас хоорондоо яриадах нь тэднэрд аюу амар. Тэ ингээл нэг хэсэг үүсгээл хоорондоо ингээд яриадахаар хүн нөгөө амархан юм руугаа их зүтгэдэг. Тэгэхээр тэр амарчлаад байгаа юм шиг надад харагдаад байгаа. Энд зарим нэг ирсэн оюутнуудыг харахаар оюутны дотор байранд аягүй олуулаа амьдэрдэг. За тэр нь яаж ингэвэл нэг хэсэг нь бол бүр зоригтойгоор би монгол хүмүүстэй хамт амьдрнаа гэд хилээ сайжруулах гээд орчиж байгаа. Нөгөө хэсэг нь болохоор бүр хөдөөнөөс ирсэн ч юм уу тэд нар хэл соёлоо ойлгож чадахгүй учраас амарчлаа хийдүүлээ хоолоо хийсэн ч хэл амаа олцчих чинь өдөр тутмын амьдралд нөгөө мэддэг ганц хэлээрээ яваад байгаа байхгүй юу. Тэгээ энэ бол бас сайн биш. Бас нэг зүйл хүмүүс ярих гэдэг. Тэр бол юу гэхээр гэр бүл болох тал дээр бол ингээд казака одоо залуу ч юм уу хүүхэн байлаа охин байлаа гэж бодоход одоо монгол хүнтэй суухыг одоо цаад казакын ард түмэн дургуутдаг. Тийм соёл байж болно. Тийм уламжлал итгэл үнэмшил байж болно. Энэ тухайн хүмүүсийн соёл уламжлал итгэл үнэмшлийг бид нар хүндэх хэрэгтэй. Гэтэл энийг бид юу гэж хүлээж авах гэхээр наад бол ч бидний үзэн яддаг учраас тэр. Биднэрт дургу болохоор тэр. Ингэснээрээ бидний хооронд одоо юу гэдэг үндэсний асуудлыг өрнүүлж байгаамаа гэдэг шиг нэг юм болчих юм. Энийг нэг яхан тайлбарлаад өгч. Би зүгээр харахтаа бас л нэг олон дотор цөөнхийн асуудлаар нөгөө өөрийгөө хамгаалаад нэгд явж байгаа тий. Бид нар чинь бас нэг устж үгүй болохгүй байх ёстой шүү дээ. Нэг хоёр тэгвэл нөгөө соёлын ялгаа их байна. Соёл, шашин, хэл гурвын ялгаа их байгаа байхгүй. Жишээ нь бид нарын одоо ертөнцийн үзэх үзэл өөр байгаа юм. Тэгэхээр зэрэг би нэг ертөнцийн үзэх үзэл өөр за ганц монгол ихгүй гадаад хүнтэй ч гэсэн амьдраа гэж бодъё л доо. Тэгэхээр тухайн хүний ертөнцийн үзэх үзэл маань өөр байгаа байхгүй юу? Тэгээд манайх нэг дээр юус бас уламжилж ирсэн одоо их уламжил маань хэвээр байгаа л доо. Одоо нөгөө голом цагсан хүү заавал ээж авдаа их ойрхон байдаг тийм. Энэ бүх ёс заншлаа бид нэр их зууралдаад удаан хадгалаад авч үлдэж явж байгаа хүмүүс учраас тэр маань хүмүүст харагдахтаа одоо юу гэдгийг жоохон эсрэг хандлагаар харагддаг гэж магадгүй. Тэрний шууд юу гэдгийг дургуудаа биш л дээ. Гэхдээ тэгээ одоо орчин үед сэтгэл санаа нийлсэн байх юм бол одоо бүгд хаялтаа сууж л шүү дээ. Бид нэр одоо тэрийг хориглох боломжгүй болчих. Дэлхийд автгаа болоод одоо нөгөө глобалчлаар одоо юу ч болоод байгаа юм. Болоод байгаа үстэй. Манай монголчууд ч гэсэн дээр үед гадаадаас сурж байгаа оюутнууд гадаа одоо хар хүнтэй суучлаа гэл нэг дургуудул байдаг байсан шүү дээ. Тэгээ одоо бол дэлхийн нийт бүгд глобалчлагдсан хин маань хүлийн зөвшөөрдөг болж байгаа. Энэ бас цаг хугацааны л асуудал. Яг энэ дээр үнслээд би нэг зүйлийг ярих гэсэн. Та бүхэн өнөөдрийн сэдвтэй шууд холбоотой хэсгийг би хэлж мэдэхгүй байна. Би бол нэг ингэж ойлгоод байдаг юм. Баян-Өлгийд байгаа манай казакууд маань ер нь дэлхийн нийтэд байгаа, дэлхий дээр олон орнуудад байгаа казакууд, бусад казакуудтайгаа харьцуулахад хэл, соёл, одоо ахуй амьдрал, элдв зүйлээ нэлээд уугуул байгуул хэлбэрээр нь сайн хадгалж чадсан бүлэг гэж ойлгодог юм бол одоо Казахстантай харьцуулбал энэ хэр үнэн байдгийг. Тэгээ энийг Казахстан ч өөрсдөө хүлээн зөвшөөрсөн. Ер нь дэлхий дээр байгаа хамгийн их тархан суурьсан казахууд дотроос Монголд амьдарч байгаа казахууд өөрийн уугуул соёлоо хамгийн зөв хэлбэрээр нь яг байгаар нь хадгалж авч үлч чаджээ. Энд бол Монголын засгийн газарт бид нар талархаж байна гэж үе үеийн одоо Казахстаны ерөнхийлөгч болон энд байгаа элчин сайдын яамдууд бол банк ярьдаг. Бүр талархаад ирэх энийг илэрхийлж хэлдэг. Тэгэхээр бол энэ бол үнэн таны тэр анзаарсан бол маш үнэн. Би бол нэг хоёр зүйлийн
голд ирчээд тав тэр ярилцлага ирчээд байна л да. Нэг нь бол юу вэ гэхээр альва одоо энэ дэлхий чинь даяарчлагдж байна. Маш олон үндэстэн угсаатнууд өөрсдийн хэл соёлоо дэлхий дээр өдөрт хэдэн мянган хэл мөхтөгч хэлээ одоо манай хэлний эрдэмтэд мэдж байгаа. Ийм төвөгтэй 90 цагт амьдарч байна. Энэ үед нэг хэсэг бүлэг тэр казах мөний тоо хэн байх нь хамаагүй. Хэсэг бүлэг улсууд өөрийн гэсэн тэр одоо хэл соёлоо тодорхой хэмжээгээр хадгалж хамгаалж авч үлдэж байгаа нь одоо олон нийтэд дэлхийн одоо олон ард түмний соёл гэдэг төвшөнд ЮНЕСКОгийн төвшөнд авч ирвэл баяр хүрэх зүйл үстэй. Өөрөөр хэлбэл хүн төрөлхтний соёлын өвийн нэг элементийг хадгалж хамгаалж явах Монгол улс ч тэр Монгол улсд байгаа Баян-Өлгийн Казахын ард түмэн ч гэсэн гарамгаа хувьд нэмэр оруулсан юм байна шүү дээ. Гэхдээ тэлгүй яах вэ? Энэ бол одоо дэлхийн нийтэд бүгд өв соёлоо алдаж явж байгаа энэ үед бол өөрийн өв соёлоо хадгалж хэл соёлоо хадгалаад үлдчихэж байгаа. Энэ бол таны хэлдгэр нөгөө баяр хүрэж гавьяа угаас. За гэтэл энэ гавьяаны нөгөө талд одоо та манай нэвтрүүлгийн эхний хэсэг төгсөж байна л доо. Дараагийн хэсэг рүү орох гэж байна. Хоёр тал гэдэг нь голд байгаа гэдэг нь нөгөө тал нь бол юу вэ гэхээр өнөөдөр одоо сайхан нийгэмдэр нэлээд их яригдаад өнгөрсөн. Энэ Монголд байгаа казахууд маань монгол хэл сайн сурсангүй гэдэг асуудал яригдаад. Гэтэл энэний үр дүнд мэдээж казахын хэл соёл элдв зүйлийг сайн хадгалж хамгаалах гарамгаа хөв нэмэргээ тавьж ирсэн тэр зүйл. Гэтэл нөгөө талд нь хоёр зүйлийг баланслах хэрэгтэй. Монгол хэлийг бас нэг сурах шаардлага байна гэдэг. Энэ асуудлыг ярих гээд энэ дунд ирчлээ гэж хэлж байна л да. Тэгээд энэ сэдвээр хоёулаа нэвтрүүлгийнхаа дараагийн хэсэгт ярив. Бас саяхан манай нийгэмдэр нэлээд их яригдаад дуйлан шуган болоод өнгөрсөн хос хэлний тухай асуудал. Тэгээд тэндээс аваад нэлээд их шуугсан. Тэндээс зүгээр үзэгч хүний үднээс надад бол ямар өнцөг төрсөн бэ гэхээр энэ казахын нөхдүүд монгол хэл мэддэг юм байна. Сурах дургүй юм байна. Магадгүй монголоо үгүй яддаг юм байна. Дургүй юм байна. Бүгдөө Казахстан руу дөрвөх гэж байгаа учраас бүр монгол хэл сурах сонирхолгүй байдаг юм байна. Гэдэг өнгө аясыг мессежийг харамсалтай үлдээгээд одчлоо. Магадгүй энэ нэвтрүүлгийн зорилго бол нэвтрүүлэг гарсан шүү дээ. Анхнаасаа тийм зорилготой байгаагүй байх. Гэхдээ тодорхой хэмжээгээр тийм сэтгэл төрүүлснийг үл төрүүлсэн. Тэгээд би одоо нэвтрүүлгийн эхний хэсэгт бол та бүхэн юу ярьсан бэхээр казахын ард түмэн маань Баян-Өлгийд байгаа энэ казахууд маань хэрхэн хэл соёлоо казахын нийт дэлхийд байгаа казахыг төлөөлөөд хэрхэн хэл соёлоо сайхан хадгалж үлдсэн бэ гэдгийг ярьсан. Гэтэл нөгөө талд нэг юм үлдчихжээ хоцрогдоод. Эсвэл магадгүй тодорхой хэмжээгээр жаахан эрсдэл дагуулад гэх юм уу золиослогдоод гэх үү. Тэр нь бол монгол хэлийг одоо сурах, боловсрох энэ одоо үйл ажиллагаан жаахан гоцрогдчихжээ. Тэр нэвтрүүлгийг энэ төр үзээ танд бол ямар сэтгэл төрж исэн болоо? Яг би тэр нэвтрүүлэгт өөрөөч юу үдсэн дараа нь хэлцүүлэгт оролцсон. Нэвтрүүлгийн санаа бол маш зөв. Тэгээ энд бол хүн болгон анхаарал хандуулах ёстой. Яагаад бид нар асуудлыг гаргаж тавьж болохгүй гэж. Яг зөв гаргаж байгаа өнцөг нь алдаатай байсан л да. Тэр өнцгөөс нь бид нар бол ярьсан. Шууган тарихын үед бол тарьсан. Тэгээд энэ байдлаас шалтгаалаад ч юм уу одоо тэр нэвтрүүлгийн ачаар ч юм уу энэ хос хэл гэж юу юм бэ? Монгол улсад ямар асуудал байна гэдэг их одоо ярих гэж байна тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол бас нэг асуудлыг хөндөж тарьсан нэвтрүүлэг болсон. Баян-Өлгий аймгийн үед бол 1940 онд байгуулагдсан үеэс эхлээд бол одоо энэ онцлогтой арт түмэн гэдгийг төр засаг сайн мэдчихсэн. Тэгээд зориулаад бас хүүхдийн сектор байгуулсан тэнд анхны сургуулиуд байгуулагдчихсэн. Тэ өнөөдөр хувийн болон хувийн бас өмчийн 43 сургууль байна гэж бүртгэлтэй байгаа. Тэрний 3-т нь бол Монгол сургууль, үлдсэн 40 гаруй нь бол одоо Казах сургуулиуд байгаа юм. Тэгээ энэ байдлыг аваад үзэхээр бол яг би зүгээр судлаачны хувьд харахаар 90 он хүртэл нөгөө манайх төр засаг нам их хүчтэй байсан учраас намын боловсон хүчин хэдийгээр тэнд монгол хэлнийг сайн мэдэхгүй ч гэсэн Улаанбаатарт орж ирээд одоо энэ өнөөдрийн удирдлагын акт юм тийм тухайн үеийн одоо намын сургууль дээр очоод өдөр шөнөгүй Казах орсоор Монгол орс хэлээр балбуулж одоо сайн боловсон хүчин байсан. Тэгээд тухайн үеийн боловсон хүчнүүд яд гэхээр өдөр шөнө янз бүрийн маш их хурал байдаг байсан шүү дээ. Олон нийтийг хамарсан ажил ихтэй. Энэ үеэр тэднийг дагаж хүмүүс маш сайн монгол хэлтэй болсон юм бэл. Ингээл хараад байхад тэгэхээр манай тухайн үеийн сэхэтнүүд маш их одоо араасаа дагуулсан үйл ажиллагаа хийжсэн байхгүй. Тэгээ хүмүүс ч гэсэн тэднийг дагаж манлайлал их сайтай байсан юм байна. Тэр 40-од онд анх сургууль байгуулагдаад эхлэхэд тэнд монгол хэлний сургуульд анханасаа ер нь хэрэг байсан юм бэ? 27 онд анхны сургууль байгуулсан юм байна шүү дээ. Тэгээ тэр чинь одоогийн 10 жилийн 2 дугаар сургууль буюу монгол сургууль байхгүй юу? Тэр 40 гаруй казах сургуульд бол казах бүх хичээл нь казахаар яваад монгол хэлний юу хичээлтэй. Ингэж л явж ирсэн. Анханасаа. Тэгээ 92 он хүртэл 72 онд казах хүүхдийн сектор байгуулагдсан юм байна. Боловсролын хүрээлэн дээр. Тэгээд одоо казах хүүхдийн
хэлний асуудлыг ярьж аваад 92 онд энэ сектор татан бууцсан байхгүй. Тэгээ тэрнээс үүш дахиж энэ сектор байхгүй болсон. Тэгэхээр тав тэрнүүд хос хэлний асуудал ярих гэдэг л да. Бүр 27 он 40 оноос эхлээд анханасаа л ерөөхдөө тусгайлан монгол хэлийг олон цагаар орох байдаг юм уу, сургах байдаг юм уу, хичээлүүдийг монгол хэлээр явуулах гэдэг юм анханасаа л байгаагүй юм шиг юм уу? Гэхдээ анханасаа л одоо байгуулахдаа Монгол нэг л сургуультай бусд нь казах сургууль байсан байхгүй юу? Тэгээ монгол хэл ордог. Тий. Одоо ч гэсэн Монгол орж байгаа юм шиг юм уу? Гэхдээ тэгээд одоо байдал ингээ өөрчлөгдөд олон соёлын бодлого хос хэл гэдэг яриад эхлэнгүүт 2005 онд Их Британий хүүхдийн век сангийн судлаач судалгаа хийгээд энд ер нь Баян-Өлгий аймаг болон одоо үндэсний цөөн өх дотор хос хэлний асуудлыг тавих хэрэгтэй юм байна. Энэ ингэж л хоёр хэлээр тухайн орны одоо улсын хэл болон тухайн улсынхаа хэлийг сайн сурж иж энэ хүмүүс нийгэмд зөв амьдрах юм байна гэдэг мессеж өгсөн. Тэгээ 2007 онд анх одоо энэ тухай боловсролын одоо хуулинд казах хүүхдийн боловсролыг дэмжих юм анхны хөтөлбөр гарсан байхгүй. Тэгээд ингээд явж байгаа юм одоо. Энийг одоо түүх ярил их удаа ярина. Түүх ярил их удаа ярих. Би нэг л асуултанд бүр яг одоо үгүй найдвартай хариулт авчаад цаашаа явмаар байна л да. Баян-Өлгийд байгаа тэр 40 хэдэн казах сургуульд үнэхээр огт монгол хэл ордог юм уу? Ордог. Монгол хэл орлого байх уу? Монгол хэл орлоод. Тэгээ одоо ямар туршилтууд явж ийнө гэхээр хос хэлгээд ярьж эхэлж штэ. Тэгэхээр зэрэг 1-р ангиас эхлээд 5-р анги хүртлээ монгол казах хоёр хэлээр яваад 6-аас 12 хүртэл бүгдийг монгол хэлээр явах гэдэг байгаа байхгүй. Энэ монгол хэл казах сургуульд хүүхдүүдэд монгол хэл заах үйл ажиллагаа аль нэг нийгмийн үед тасалдсан юм, орхигдсон уу? Үгүй байсан. Дандаа л байсан. Одоо болохоор зэрэг авч явах гэж үзээд байна шүү дээ. Зэрэг авч хос хэлтэй болгох гэж үзэж байгаа байхгүй. Тэгвэл сургалтын монгол хэлний сургалтын чанар дүүлд оройтсон асуудал байж болох уу? Үгүй энд маш олон хүчин зүйл байна шүү дээ. Хос хэлний бодлого алга. Өнөөдөр хамгийн түрүүнд бодлого байхгүй. Боловсролын хүрээлэнд сая 2010-11 оны үед л одоо сектор байгуулагдаж байгаа. Тэгээ казах үндэсний цөөнх болон гадаад хүүхдийн боловсролын асуудлын сектор гэж байгуулж байгаа. Эдгээр маань одоо л 3 удаа судалгаа явуулж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг эн чинь одоо л ер нь төлөвшөх гэдэг нь шүү дээ. Нийт бодлого байхгүй. Хоёрт биднэрт багшийн дэд болон манай одоо Монгол Улсын багшийн их сургууль дээр хос хэлний багшийг бэлдсэн туршлага байхгүй шүү дээ. Байхгүй. Тэгээд Казахстанд төгсөж ирсэн хүн казах хэлээ заадаг. Энд төгссөн хүн монгол хэлээ заадаг. Энэ хоёрыг хамтруулсан биднэрт хөтөлбөр байхгүй. Багшийн curriculum байхгүй. Тийм маш олон одоо үндсэн зүйлүүд одоогоор ингээд хийгдэх гээл явж байгаа байхгүй. Монгол хэлийг тэр чинь 1 жил биш дунд сургуульдаа нэлээд хэдэн жил үзэж байгаа шүү дээ. Тий. Тэгээд одоо юу гэдгийг Баян-Өлгийд байгаа казах хүүхдүүд маань залуучууд маань сурч чадалгүй гараад байна шүү дээ. Тэгэхээр би бол юу гэж харж байгаа вэ гэхээр сургалтын системд нь асуудал байна. Өөрөөр хэлбэл одоо манайхан нэг англи хэлийг гэдгээр ангиасаа чинь үздэггийн 11 ч юм 2 төгсдөг англиар таг байхгүй л төгсөд байдаг шүү дээ. Тэрнтэй л төстэй. Тэрнтэй төстэй асуудал болоод байна гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Тий. Яг тэгвэл нэгд бодлого байхгүй нь хоёр дахь юм бол тэр казах хүүхдэд монгол хэлийг яаж заах вэ? Арга зүй байхгүй шүү дээ. Зүгээр монгол хүнд монгол хэл зааж байгаа юм шиг дам дүрм өгүүлэх хүн тэр хүн бүрт яаж сурах юм бэ? Яаж тэр гадаад хэл шиг заах вэ гэдэг ямар ч арга зүй байхгүй байгаа байхгүй. Тэр багш нар казах хүн байдаг юм уу монгол хүн байдаг? Аль нь байна. Багшийн дэдэд төгссөн монгол казах хүн байна. Тэгэхээр зэрэг багшийн чадвараас шалтгаалж, ном сурах бичгээс шалтгаалж, хүртээмж энд бүгд эсрэг. Миний дараагийн нэг асуудал сурах бичгийн тухай асуудал байгаа. Бид нэр бас саяхан намар боловсролын сайттай ч ярьсан. Манайд нэг жилийн жилд яригддаг асуудал бол дунд сургуулиуд сурах бичгийг олж авч чаддаг. За Баян-Өлгийгийн хувьд бол нэг онцгой асуудал гарсан. Яригдж байгаа. Тэр нь бол юу гэхээр сурах бичгээ Казахстанаас авдаг гэдэг. Одоо Казахстанаас үгүй. 1992 оноос ер нь баг 2000 он гараад юм зогссон юм шиг байна. Яг тэгэхээр тухайн үед нөгөө ардын засгийн үед Казахстанаас хоёр мэрэгчлэн урьж авчираад ингээл дандаа Казахстанаас ерөнхийдөө мэрэгчлэн боловсролын газар дээрээ авчираад казах хүүхдэд их хэлийн яаж заах вэ гэдэг дээр дандаа юу зөвлөгөө авч ирсэн тий 2000 он хүртэл тий ер нь одоо 2000 он гартал ч юм уу да тий 92 оноос нөгөө сектор маань байхгүй болсон гэдэг маань ер нь үндсэндээ зах зээлийн нийгмээс хойшлол бараг байхгүй болж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг казах хүүхдэд тэр их хэлийн заах асуудал дээр тэгж явсан. Боловсролын яам дээр хоёулангийн зэрэг мэдээд энийг хариуцж байгаа мэрэгчлэн байна уу байхгүй л байхгүй юу. Тийм чинь тэгээд яаж ийм вэхэр боддоо Баян-Өлгий аймагт байгаа Монгол 3 сургуулийн хичээлийн хөтөлбөрийг боловсролын яам баталж өгдөг. Улсын казах хүүхдийн хөтөлбөрийг Баян-Өлгий аймгийн боловсрол соёлын газрын даргын
гарын үсгтээ хэрэгжиж байна. Энэ маань нөгөө хуулид зөрчиж байгаа байхгүй боловсролын хуулийг. Тэгэхээр бид нар хүний эрхийн комиссаас 2 удаа тайлан хийсэн. 2010 2018 он байдал хэвээрээ л байна. Манай төв засгаас яамнаас баталдаг юм байна шүү дээ тэгэхээр. Үгүй. Тэгэхээр тэр тухайн нутгийнхаа орон нутгийн онцлогийг харгалзаад танах өөрсдөө батлаа гэдэг чинь тэнд үнэхээр яг мэрэгчлэн байна уугүй юу? Бас эргэлзээтэй. Тэгээ эргэлзээтэй асуудал байхгүй юу? Тэгэхээр энийг яам бүрэн хариуцах хэрэгтэй болчиход байна л да. Би ингэж ойлгосон одоо 90 оноос өмнө зөвлөлтийн үед гэсэн үг шүү дээ. Баян-Өлгийд байгаа сургуулиуд маань сурах бичгээ. Тийм би таны дөрөв асуулт сурах бичгийн хувьд Казахстанаас авч ирсэн гэдэг. Казахстанаас авч ирсэн. Тэр сурах бичгийг яасан бэ? Баян-Өлгий аймагч өөр хэвлэлийн газартайсан. Тэнд хэвлж исэн байна. Алматад хэвлүүлж исэн байна. Захиалгаар Улаанбаатарт хэвлэсэн. 3 газар хэвлэсэн сурах бичгийг авч иргэлж исэн байхгүй юу? Тийм. 90 оноос өмнө. Тийм. 90 оноос хойш. За одоо ингээ хос хэлний бодлого яригж ихснээс хойш 1-ээс 5 дугаар ангийн сурах бичгийг бүгдийг Монгол сурах бичгийг Казах болгож орчуулж байна. Тэгэхээр зэрэг нөгөө орчуулгын чанарын асуудал дээр нөгөө асуудлууд. Тэгээд Казах хүүхдэд зориулсан монгол хэлний сурах бичиг гэдэг нь сурах бичгээс гарын авлага маягаар явж байна. Яагаад гэвэл боловсролын яам тэрийгэ батлаагүй гарын авлага маягаар. Тэгэхээр энэ бүрэн бүгд боловсроогүй л байгаа байхгүй. Сурах бичгийн асуудал хүүхдийн сурахад бол маш их бид нэр Улаанбаатар хотод байгаа сургуулиудаа 9 сарын 1 гэхэд сурах бичгийн бэлэн хүүхдүүдтэй гар дээр нь тавьж чадахгүй байгаа улс шүү дээ. Баян-Өлгийд бол бүр байдалтай өөр хүнд байгаа даа шүү дээ. Нэг ангид 6 сурах бичиг байхад тэр одоо 30 хүүхэдтэй 6 сурах бичгүүдэд тастаж идэггүй. Дээр нь тэр сурах бичгийн тэр хос хэлний асуудлыг хөндөж боловсруулсан байна уугүй юу гэдэг асуудлыг ярил бүр тэр асуудал хэцүү юм ба шүү дээ. Тий. Одоо яг манай энэ секторын нэг хийж байгаа ажил бол 3 удаагийн том судалгаа хийсэн байгаа л да. Нэг нь болохоор бага ангийн хүүхдийн хэлний одоо чадвар ямар байна. Нөгөөх нь болохоор монгол хэлний чадвар ямар байна. Тунд ангийн монгол хэлний чадвар ямар байна гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтраад одоо ингээ 3 удаа судалгаа хийсэн. Тэгэхэд та боддоо их хэлний боловсрол монгол хэлний боловсролоос нэг дээшээ гарсан юм алга. Тэгэхээр их хэл дээр суурилж хүүхэд эхлээд боловсролоо олцоход тэр нь сайн байж байгаа дараагийн хэлээ сурдаг тийм биз дээ. Тэгэхээр энэ маань бас алдагдсан байгаа байхгүй юу? Одоо тийм казах хэл монгол хэлээсээ ч баг цагтаа явж байна. Нөгөө цаашаага бүх монгол хэл сурах бичгүүдээ үзээд ирэхээр. Тэгэхээр энэ казах хүүхдүүд туваа хүүхдүүд яаж ийнө вэ гэхээр маш их ачаалттай ажиллаж байгаа байхгүй юу? Цагийн ачаал нь их байна. Хажуугаар нь олон хэлтэй болох хэрэгтэй. Орос хэл, англи хэл. Энэ хоёр хэлний хажуугаар 4 хэл одоо нийлээд 4 хэл сурах нь шүү дээ хүүхэд. Тэгэхээр Улаанбаатарт байгаа хүүхдээс хэд дахин ачаалтай энэ хүүхдүүд хичээлж ийн л та ер нь бол. Тэгэхээр бид нар энэ онцлог таарсан хөтөлбөр, бодлого, хүртээмжийг нь бий болгох ёстой. Дэд бүртгэц, боловсролын. Тэглүү яах вэ? Багш. Тийм багш наазгана. Тэгээд орчин. Үгүй ямар ч орчин байхгүй газар сурах бичиг, гарын авлага, тойл бичиг юу ч байхгүй газар хүүхд сурахад хэцүү шүү. Би танаас нэг юм зүйлийг тодруулмаар байна. 1990 он хүртэл улс төр эдийн засаг нийгмийн маш олон тал дээр одоо бодлого өөр байсан. Үзэл суртал өөр байсан. Монгол улс бүгд найрамд Монгол ард улс байжгаад Монгол улс болж өөрчлөгдсөн. Зөвлөлтийн үед бол орос хэл сурах нь зүйтэй байлаа. Одоо энэ соц орнуудын энэ чинь нөгөө социалист интернационал гэдгээр ингээд нэг харилцаа шал өөр байсан. 90 онд Казахстан гэдэг нэг улс гараад ирлээ. Кыргызстан дадаад одоо Монгол улс 90 оноос өмнө магадгүй Казахстанаас сурах хүчийг энэ төр авч болж хамтарч ажиллаж яж окей болж байна. Тэгсэн зөвлөлт гэдэг нэг тогоон дотор яваад байгаа улсууд ч байсан. 90 оноос хойш бүгд найрамд Монгол ард улс өөрчлөгдөөд Монгол улс болчлоо. 92 онд үндсэн хуультай болчлоо. Энэ цагаас эхлээд энэ асуудал дээр одоо Баян-Өлгийд байгаа казакуудын асуудал ч юм уу өөр нэгэн бодлого орж ирэх хэрэгтэй. Улс солигдож байгаа учраас хүүхдэд боловсролдож хос хэлэн дээр ч. Гэтэл 90 оноос хойш энэ ингэж шилжчихэж энэ шилжилтэн дээр магадгүй Монгол улсад байгаа казакуудад хэлний хувьд ч юм уу те хандсан бодлого гэдэг юм байв уу? Хин нэгэн хүний асуудлыг бодов уу, ярив уу? Ямар нэгэн асуудал хийв үү? Яг би зөвхөн 90 оны одоо бид нар ч гэсэн өөрсдөө төр цаг үеийн бүтээгдэхүүн л дээ. Тэгэхээр 90 оноос хойш 2000 оны ихэнх хүртэл бол амьдрал хэцүү байсан шүү дээ.
Тэгэхээр юун бодлоготой мантай хоолоо яаж олж идэх вэ байсан байхгүй. Энийг завсрын үед бодлого байхгүйгээс болж өнөөдрийн хүүхдүүдэд маань одоо ийм асуудлууд гараад байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг энийг бид нөхөх ёстой. Маш хурдан хугацаанд нөхөх ёстой. Бодлого байхгүй байсан үгүй байхгүй байсан. Өнөөдрийн хүртэл одоо хос хэлний бодлого гэдэг юм арай тодорхой болж гараагүй байна. Явц нь явагдаад байна. Тэгэхээр энийг бид нар одоо эрдэнэ шинжилгээ судалгааны ажилд оруулах хэрэгтэй байна. Талууд бүгд оролцож хамтдаа ярилцах хэрэгтэй л да. Бид нар энэ нэг булан цуучаа судалгаа хийгээл юм л да. Жишээ нь одоо боловсролын хүрээлэлээр нэг сектор дээр хэдэн байна. Яаман дээр тэрийгэ тайлан тавьдаг. Тэгээд бид нар мэддэггүй ч юм уу тий. Их сургууль дээр одоо хос хэллийгээл сонирхоод явж байгаа бид нар байна тий. Тэгэхээр энэ талаар бол бас хамтраад хурал хийх санаатай байгаа л да их сургууль дээр. Тэгээ бид нар одоо өнөөдөр тулгамж байгаа асуудлуудаа хамтдаа ярилцаад шийдэл олмоор байна. Гарч шийдлийг тий. За таны яриан түрүүн хэд хэд удаа дурдгдсан ажлын хэсгүүд юм уу эсвэл одоо ямар арга хэмжээ сүүл энэ асуудлыг нийгэмдэр хөндөж ярьснаар бас тодорхой хэмжээний үр ашигтай тустай зүйл болж шүү дээ. Яг тэгэхээр бидэнд байхгүй байгаа зүйлээ мэдэж авлаа. Хаягдсан байснаа мэдлээ. Гэтэл одоо юу гэдгийг хаягдсан байсан бодлогын үр дүнд тийм ээ тэнд хэдэн казах хүүхдүүдийг уулзуулаад хоёр үндэсний хооронд одоо юу гэдгийг чи бидээ тултал нэг ийм асуудал болох гэж байгаа дээр бид энэ асуудал сэдвийг барьж авч шүү дээ өнөөдөр. Өөрөөр хэлэх юм бол оройтойгүй вахтанд барьж авч байгаа гэж найдаж байна. Тэгэхээр одоо цаашдаа юу хийх ёстой вэ? Сүүлийн 1-2 сарын дотор магадгүй юу хийгдээд байна вэ? Бид нар яг зүгээр өөрсдөө ч гэсэн хитгэхгүй байсан гэж би үздэг. Мөн бидний төлөвлөж сууж байгаа одоо энэ төрийн төлөөллүүд бас хитгэхгүй байсан. Гэхдээ энэ дэр бол би Бакийн гишүүн, Талийнхаа гишүүн эднэрийн үед бол эднэр маань одоо энэ хөтөлбөрийг батлуулах гэж 2010 он тогтоол гаргасан. Тэгээд тэр тогтоолын одоо 66 дор тогтоол гаргасан юм л да. Тэр тогтоолын хүчинд өмнөх тэр судалгаанууд байсан 2007 онд тэр боловсролын одоо тэр юун дээр Казах хүүхдийг дэмжих тийм хөтөлбөр гарцсан байсан. Энэ бүгдээр үндэслээд одоо энэ сектор байгуулагдаж байгаа байхгүй. Тэгэхээр үндсэндээ бол энэ сектор хизээ байгуулагдсан юм? 2010 11 онд. Тийм. Тэгэхээр зэрэг энэ байдалд бол манай энэ хоёр гишүүн бол маш идэвхтэй ажилласан. 13 онд боловсролын яам дээр тайлан тавихад бол бидний өөрж оролцуулж ирсэн. Тэгэхээр тэрний дараагийн гишүүдээс бол энэ асуудал ерөөсөд тавигдаг байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд нийгэмд энэ эдмэн идэвхтэй байж ижил цаашаа явна шүү дээ. Судлаачдад бид нар бас их идэвхгүй байсан байна. Бид ч бас ер нь энийг манлайлж бас оролцож энэ асуудлыг одоо судалгаанд оруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр зэрэг энэ одоо саяын асуудлаас хойш одоо судлаачид хэсэг уулзсан манай энэ Казах бүсгүйчүүд дотор хос хэлний асуудлаар гадаадад хамгаалсан олон хүн байт юм байна. За эдгээр маань бас бид нар саяхан уулзлаа. Тэгээд ер нь энэ дээр бүгдээрээ хамтарч нэг хурал хийгээд тэгээ энэ санаагаа бид нар боловсролын яам, боловсролын хүрээлэн, Монгол Улсын их сургууль одоо багшийн дэд дутахгүй танилцуулна гээд ингээд хид хідэн талууд уулзсан байгаа. Багш их сургууль, боловсролын их сургууль ба шаараа. Тэгээд энэ бүгд нийлээд бид нар нэг судалгааны хурал 5 сард хийх гэж төлөвлөж байна. Тэгэхээр одоо энэ асуудлыг бас нэгтгээд ийм нэг зөвшөлтсөд хүрж бүгдээрээ нэг гарч идлийг олох асуудал дээр бас энэ асуудлыг хүндсэн тус нэмэр болж байна гэж ойлгож байна. Би бас нэгэн зүйлд үзэгчдийн анхаарлыг хандуулмаар байна л да. Энэ бол юу вэ гэхээр та түрүүн яриандаа бас дурдаад өнгөрсөн. Ухсан болооч. Тийм амархан ажил биш. Одоо амархан ажил биш гэдэг нь юун дээр тодорхой вэ гэхээр энэ монгол хэлний асуудал дээр л тодорхой. Манай залуучууд өнөөдөр монголоор яаж бичиж байгаа вэ гэрэлээр. Буу алдаа. Одоо манай оюутнууд байдаг юм уу, зүүн сургууль төгсөгчд байдаг юм уу, ингийн ажиллаа гарч байгаа бид нар ч гэсэн. За гэтэл бид нар бол энэ нөгийн Монголын залуучуудын монгол хэлний зөв ярьж хэлж бичихийг биш. Бүр тэрнээс илүү давсан казах одоо залуучууд маань хэрхэн монгол хэлийг сурж зөв зөвцөө эзэмших вэ? Тэр нь хоёр дахь хэлнэ. Гэдэг асуудлыг ярьж шүү дээ. Гэтэл энэ асуудлыг бид нэр хялбар зүйл юм шиг нийгэмдэр аваад шууд нөгөө тэр хэлийг сурахгүй байгаа залуучуудын хүмүүсийг буруутгах нэг тийм өөр өрөөсгөл хандлага руу шууд халтарч орчих гээд байгаа юм шиг л тийм зүйл надад харагдаад байгаа байхгүй. Яг зөв таны тэр хэлж байгаа юм маш зөв. Ер нь энэ казах залуучууд дотор монгол хэлийг төгс төгөлдөр сурсан усуд маш их биш дээ. Тэгээд тэр сайныг ерөөсөө бид дурддаггүй байхгүй юу? Гэтэл одоо юу гэдгийг хоёр дахь хэлийг сурж байгаа. Тэгээд
урдны тухай ямар ч ойлголтгүй байжгаад гэртээ зөвхөн казахаар ярьдаг энэ хүүхдүүдийг бид нар одоо хиймэл орчинд аваачаад монгол хэл сурах гэдэг нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол сурах ёстой л доо. Энэ бол гэхдээ хялбар зүйл биш. Гэхдээ сурахын ач холбогдолд бид нар сайн таниулах ёстой. Гэхдээ энэ хүн Монгол улсад амьдарч байгаа бол нийгэм, соёл бүх асуудалд одоо оролцож наацхан одоо би цагдаар дээр очиод өөрийгөө би янз бүрийн хэрэгт орсон байвал би өөрийгөө зөв ойлгох ёстой гэдэг тий. Гэх мэтлэн энэ хүн тэр хүний өөрийнх нь эсэх зөрчигдөд байгаа хгүй энийг ойлгох ёстой. Тэр хүмүүст би бас тэр ойлголтыг сайн ойлгуулж өгөх юмсан тий. Ингээд гэгэрүүлээс тэр хүмүүст ойлгуулдаг бол дуртай тэрийг сурна штэ. Тэрнээс чи сурах ёстой гэж тэр хүмүүсийг албадах ёсгүй. Хүний эрх байхгүй. Сурах ёстойг л ёстой. Бид нар замын зөв зааж өгөх ёстой. Тэгэхээр зэрэг би зүгээр өөрийнхөө тухайд ярих юм бол би ховдод төрсөн. Миний аав нисэгч байсан болохоор би Баян-Өлгийд одоо Монгол 10 жил, 2 дугаар 10 жилд элсэн суралцсан. Тэгээд дараа нь 2 дугаар ангид Улаанбаатарт орж ирсэн. Яг би өөрийнхөө эрхийг ярих юм бол би казах хэлээ сураагүй. Миний бас нэг эрх зөрчигдсөн байхгүй юу? Та казах би казах хэлээр бичиг хэл байхгүй. Ярианы хэлтэй. Тий, ярианы хэлтэй би уншиж мэднэ. Бичвэл Б.Алтангүлээс бичих гэдэг. Тэгэхээр зэрэг энэ дээр би бас нэгэд ирснийх хос гэлгээд ярихаар бид нар зөвхөн Баян-Өлгий баруун аймгийг яриад байгаа болохоос биш Улаанбаатар болон Налайх шарын голд суурьшсан казах хүүхдүүдийн их хэлний асуудал ерөөсөө хөндөгдөггүй. Энэ тухай хэн ч ярьдаггүй. Тэгэхээр бид нар эндийг хос гэл гэвэл энэ хүмүүсийг хамт авчих хэрэгтэй. Тэгэлгүй яах вэ? Тийм. Энэ дээр би бас их санаа зовж явдаг. Тэгэхээр бидний бас их төршигдсэн байгааз. За та бүхэн ярилцлагыг өндөрлөхөд цөөхөн минут үлдсэн байна. Би тэгээд танаас маш товчхон асуултанд маш товчхон хариулт аваад нэвтрүүлгээ төгсгий гэж бодож байна. Та судлаач хүний үднээс магадгүй казахын нөхцөл байдлыг би одоо мэдхээс илүү мэдж байгаа хүний үднээс хамгийн түрүүнд бид яаралтай яамаар байна. Монгол улсын энэ 3 сая иргэдийг казахын нуруулаад нэв нэгдэлтэй байлгахын тулд хос хэлийг эзэмшүүлэхийн тулд аль болох зөрчил үл ойлголцол бага байлгахын тулд бид хамгийн түрүүнд юунаас эхэлж яамаар байна. Би зүгээр ингээ хараад байхад хамгийн түрүүнд бидэнд бол төр засгийн мэдээж бодлого хэрэгтэй л дээ. Тэгээд бодлогоо гэхдээ ганц нэг хүн зүгээр нэг бодлого гэж цаас гаргачих биш. Бас олон талыг хамарсан үйл ажиллагаа явуулж хагаад тэгээд тэрнээсээ бас их зүүцсэн бодлого гаргамаар байна. Түүнийг хэрэгжүүлэхийн тулд бас ихэд зөв бас манлайж оролцсомоор байна. Тэгээд бас ойлгохыг хичээх хэрэгтэй байна. Зүгээр нэг гомдоо суугаад идэх ч юм уу эсвэл би сурах ёсгүй. Тэгэхээр бид нар мэдээллийг зөв л одоо хүмүүст хүргээд казахын ч бай, монголын ч бай. Тэгээд тэрнийг үндсэн дээрээ өөрсдийнхөө явуулах гэж байгаа бодлоготой зөв тууштай явуулах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр бидэнд бол чин хүсэл хэрэгтэй. Тэгээд тэр чин хүслээсээ дөрөөлөөл цаашаа явдаг юм шиг санагддгийг. Ер нь ямар нэгэн ажлыг хүн эхлээд сонирхох хэрэгтэй, хүсэх хэрэгтэй тий. Хандлага засах хэрэгтэй. Ингээл цаашаа би явна гэж боддог. Одоо найдаж байгаа зүйл бол бид нар одоо ингээд хурал хийх гээд явж байна. Энэ хурлаас бол би үр дүн бид нар ингээд судлаачид бүгдээрээ нэг зүг рүү харсан бас нэг сайхан үзэл бодол баримтлал гарах баха. Энэ бодлогод бас нөлөөлөх баха. Ингээд цаашаага бид нар нэг бодлого тодорхой болгочих юм бол цаашаа хэрэгжүүлэх тал дээр хэмээн хамтрах баха гэж их найдаж байгаа. Тэгээд ер нь ямар нэгэн асуудлыг бид нар бол ер нь ойлгохыг л хичээх хэрэгтэй юм шиг байгаа юм. Тэрнээс одоо хит их дэвэргээд, ус дөржүүлээд нэг хэсэг усууд өөрсдөө ашигтайгаар эргүүлж болохгүй. Ямар нэгэн асуудлыг ярихдаа бид нар судалгаатай ярьж юмэр юм шиг байгаа юм. Тэгвэл сайн судлахгүйгээр нэг сурвалжлагч очоод нэг хүнээс нэг талыг барайл асуучдаг. Тэр нь нийгэмд хийвгүй хандлага үүсгээд байгаа юм л та. Тэгэхээр энэ сурвалжлагчид маань бас боловсроосой. Эдгээр маань бас одоо нэгдсэн үндэсний байгууллага ЮНЕСКО-гоос гаргаж байгаа тэр олон зорилтууд байна шүү дээ. 2030 он хүртэл тасралтгүй хөгжих ёстой гэсэн тэр зорилтын хүрээнд одоо энэ эв нэгдийг хангах сайхан бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэсэй гэж бодож байна. За их баярлалаа. Бидэнд хамгийн хэрэгтэй чухал байгаа зүйл бол бүхэл түвшин. Зөвхөн Казах Монголын хоёрын түвшинд биш, эв нэгдэл юм болов уу гэж би ойлгож байгаа. Янз бүрийн бүлгүүдийн хооронд, хүмүүсийн хооронд, нам улс төрийн бүлгүүд юу гэдэг олон түвшинд байна. Та бүхэн Монгол улсад байгаа эв нэгдлийн тулгымцсан асуудлуудын нэгийг өнөөдөр хөндөж ярьлаа гэж би ойлгож байна. Та ч гэсэн энэ агуулгаар нэвтрүүлгийг төгсгөх жаргах үгээ саналаа хэллээ. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн явдалд их баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Казах монголчууд маань илүү их бие бинийгээ ойлголцож нэгэн улсыг бүтээж байгаа энэ үйлдвэрийнхаа төлөө одоо чин хүсэлтэд зогсоолтгой гэж өрөөгд одоо энэ нэвтрүүлгээ жаргамаар байна.
За их баярлалаа. Би одоо намайг урьж оролцуулсан их баярлалаа. Бид нарын одоо ихээр тал талаасаа бодохыг нийгмийн нийтлэлийн асуудлыг бас хөндөж тэгээ өнөөдрийн орчин үед бас үүсэж байгаа асуудлуудыг бас аль нэг талаараа гарц гарахын төлөө одоо надаас асуулт асууж цааш нь ойлгохыг хичээсэн танд бас их баярлалаа. За их баярлалаа. Ахар хэрцэг нэвтрүүлгийн энэ дугаар энэ түрээд өндөрлөж байна. Бидний хүлээн авч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяр таа.